Монголчууд хөндрөлгтөнд оюун ухаан бэлгэсэн гэж суут сэтгэгч гээгэл хэлжээ. Тэгвэл ямар оюун ухааныг хаанаасаа гаргаж бэлглүү химээх асуултыг хин нэгэн яг одоо танд тавьбал та юу гэж хариулах гэж байна? Харин энэхүү асуултанд бэлгэгч философч доктор Зулагийн Бат Отхон Монгол Сүү ухаан хэмээн хариулж, их монголчуудын сонгодог гүн ухааныг энэ захид сэргээ мандуулахын төлөө асар олон зүйлийг судалж, танин мэдж түгээж явна. Тэрээр сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд дараах номуудыг монголчуудын гар дээр тавьсан. Үүнд хүний үүслийн тухайд уламжлалт логик, ёс зүйн үндэс, хүн болох уу, хүн байх уу, боловсралыг судлах уу, Монгол Сүү ухааны 10 цуврал бодном, хамгийн сүүлд Мөнх Тэнгэр ба шинжлэх ухаан зэрэг 30 гаруй номыг бичиж хэвлүүлээд байгаа билээ. Ингээд цагтаа зөөрмөлж байсан дэлхийн ертөнцийг агуу их суу залиараа хураан захирч явсан ч өнөөдөр оюун ухаан сэтгэл сэтгэлгээний уналтанд ороод байгаа монголчуудад ухаарал сэхэрл гэгэрэл өгөх монгол хүн байх хүн учир сэдэвт 100 цуврал лекцийг доктор Бат Отхон зөвхөн соён гэгэрүүлэгч телевизээр хөргөж байна. Монгол Сүү ухааны Манекол Академийн ерөнхийлөгч, бизнес философч, монгол судлаач Зулагийн Бат Отхоны монгол хүн байх хүн учир лекцийг манай цэнхэр дэлгэцээр өдөр бүр хүлээн авч үзээрэй.